Монголын дулаан хангамжийг нэмэгдүүлэх зорилгоор байгуулж байгаа амгалан дулааны станцын бүтээн байгуулалтын ажилтай Монгол Улсын ерхий сайд цайхан билег танилцлаа. Нийт 348 мегаваттын хүчин чадалтай тус бүрэн 116 мегаваттын 3 зуухтай галлах амгалан дулааны станц нь бүрэн компьютер удирдлагын системтэй 110 киловаттын 350 метр цахилгаан дамжуулах агаарын шугам, цахилгааны дэд станц, түлш дамжуулах байгууламжууд, төмөр замын өргөтгөл, сүлжээний усны насос, шугам хоолой болон цахилгаан хуваарлах байгууламжийн барилга тоног төхөөрөмжүүдийн хамт суурилагдсан байна. За шинэ станц ашиглалтанд орох хугацааг техник эдийн засгийн үндэслэлт энэ оны 10 дугаар сарын 15-нд байхаар төлөвлөсөн бол одоо ажлын явц 95% байна. Төслийн баг маань 9 сарын 15 гэхэд үндсэн 200 бол одоо галгаагаа хийгээд эхэлнэ. За 100, 300 бол өвлийн яг эд ачааллын үед бол бас нэмж ажиллахаар ингэж зохицуултуудаа хийсэн. За эх жилийн 5 сар хүртэл мэрэгчлнүүдийн багтайгаа хамт ажиллана. Ингээд эх жилийн 5 сараас хойш Монгол инженер техникийн ажилтнууд өөрсдөө бид нар энэ дулааны станцаа бол аваад явахаар ингэж зохицуултаа хийж байгаа. Амгалан дулааны станц бүрэн хүчин чадлаар ажиллаж эхлэхэд Улаанбаатар хотын төв болон зүүн хэсгийн 13, 14, 15, 16 дугаар хороллын дулаан хангамж сайжирч 20 мянган өрхийн 250 орон сууцны нөхцөл байдал 100 ккал цагаар нэмэгдэж, за шинээр ашиглалтанд орох 40 мянган өрхийн 500 орон сууц 200 ккал цаг дулаанаар бүрэн хангахдах боломжтой болох юм. Тэр туул коллектор гэж цэвэрлэх байгууламжтай энэ зүүн талын баян зүрхээ бүгдийг холбочихно. Одоо холбоод дуусчихно. Ингээд цэвэрлэх байгууламж нь холбогдсон, цахилгаан нь холбогдсон, дулаан нь холбогдчлоо. Тэр 110 шугам гэдэг чинь нөгөө цахилгааны холболттой хэлээд байж тээ, тийм үстэ. Тэгээд гацууртаас цэвэр усны өхөөсөөр татчлаа. Одоо ингээд үндсэндээ бэлэн болчлаа. Энэ хавийн айлууд өвөл бол их хүйтэн байдгийн шалтгаан тэр байсан байхгүй. Нөгөө 25 км яваад дулаан алдаад орж ирдэг. Тэгээд сайн хөргөж чаддаггүй. Одоо энэ зовлонгоо бол арилгаж байна л гэсэн үг. Одоо гоох юм бол айлууд газраа чөлөөлж өгөх асуудыг л хурдан тохирох хэрэгтэй. Нийт 75.9 сая ам долларын төсөв зөвтгөөр байгуулагдаж байгаа амгалан дулааны станцын барилгын ажлын гүйцэтгэгчээр бүгд найрамд хятад ард улсын SMS компани ажиллаж байгаа. За 2 жилийн өмнөөс эхэлсэн барилга угсралтын ажлын гүйцэтгэлийн явцад гарч байгаа зарим шийдвэрлэл цахах асуудлыг энээр ерхий сайдд тавилаа. За үлдчихэж байгаа баг хугацаанд бол сая бас төслийн баг маань шийдвэрлэх шаардлагатай 3-4 асуудлын талаар хэллээ. Хөгжлийн банк, Мөнх Батарга 3.9 тэрбум бол одоо шилчэд бол ямар нэг асуудал байхгүй тийм үү? Засгийн газар дээр бол шийдвэр гарцсан. Станцын үлдсэн хэсгийг дуусгаж шаардлагадж байгаа 3.9 тэрбум төгрөгийн хөрөнгөөр 110 агаарын өргөтгөлийн шинчиллийн ажил, за гадна талбайн төмөр замын засвар шинжилэл 2-3 хутаг нэмж ухад зарцуулахар байгаа юм байна. За мөн түүнээс гадна бүгд найрамд хэцэд ард улсаас оруулж ирсэн станц өрхөд ашиглаж байгаа тоног төхөөрөмжүүдийн галер орж ирэх хугацааг сунгаж өгөхийг галийн ерхий газраас хүсэж байна. За барилга угсралтын ажлыг 8 дугаар сарын 15-нд бүрэн дуусгаж туршилт тохируулах хийхээр төлөвлөсөн. За станцын туршилт зуухны галлагаа 8 дугаар сарын 15-наас 9 дугаар сарын 15 хич хотын дулаан хангамжийн хэвийн найдвартай ажиллагааг хангах, үсэн нэмэгдэж байгаа дулааны хэрэгцээг хаах зэрэг дайшгүй шаардлагаар 2 цохиг бүрэн хүчин чадлаар нь ажилуулах горим тооцоо хийсэн байна. За иймд станцын үйл ажиллагааны туршилт зөвшөөрүүлэг, за үйл ажиллагааг эхлүүлэхтэй холбогдуулан амгалан өртөөнөөс станц хүртэлх төмөр замын засвар арчилгаа болон нүүрс ус цахилгаан туршилтын ажлыг гүйцэтгэх инженер техникийн ажилчдын цалингийн зардлыг шийдвэрлэх шаардлагатай болсон байна.